Эхнэлтэй болон мэтэр мэтэрлэгийн дугаар танд хүргэж билэн болсон байна. Энэ удаад жижиг дуу үйлдвэрийг дэмжих хэсэл ахуйдаж хэсэлтэй холбоотой нэвтрүүлгээ бэлтгэж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээс авсан жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих бодлогод хөнгөлтэй зээл авах эрэлт хэрэгцээ их байгаа учраас судалгаа, үр дүн болон нийслэлийн засаг даргын захирамжийг үндэслэн 2013-аас 2016 оны үйл ажиллагааны мөрөөдөлбөрт жижиг дунд үйлдвэрлэлийн санхүүжилтийг их үүсвэрийг шийдвэрлсэн юм. Жижиг дунд үйлдвэрлэгчид зээл авах хүсэлт их байсныг харгалзаад Улаанбаатар хотын захирагч болоод нийслэлийн иргэдийн хурлын шийдвэрээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санга байгуулсан. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийн бизнесийг дэмжих, бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, үйлдвэрлэлд тоног төхөөрөмж, технологийн шинжилгээг ажлын байрлалыг нэмэгдүүлэх, хөгжүүлэх зорилготой юм. За, манай энэ машин бол лазер хийлбэрийн машин байна. А бид нар өөрсдөө очиж захиалж авсан. Хоёр төрлийн ушуутай сийлдэг, зүсдэг. А тэгээ гурван тэнхлэгтээр ажиллана. Маш олон тийм чанарыг шингээж тусгай захиалгаар одоо захиалж авчирсан бүтээгдэхүүн байгаа. За тэгээ Монголд ирээд одоо энэний гол нь авчирж ирээд ажилласан үр дүн нь бол хамгийн чухал. Ер нь банкнаас зээл авах чинь тэгэл барьцаа өрөнгө тэгээ хүүн их өндөр сарын тэгэл багадаал одоо 1.76 гэж яддаг шүү. Тэгэл сар болгоо иргэн төлтөө төлнө хүүтгээддэг. А энэ зээл болохоор жилийн 5% тэгээд эхний жилдээ өндсөн төлбөрөөс чөлөөлөгдөж байгаа ганцхан хүүтлээ юм. Тэр маш их боломжийг олгож байгаа. Дахиад энэ зээлээ дуусгачаад газ дуусгачаад дахиад зээл аваад бүр томруулах гэсэн бодлого бол байгаа. Оо тэгэлгүй хаа энийг нэг мах 5 жилийн хугацаанд авсан байгаа. Энийг нэг доор хийж нэг 2-3 жилийн дотор төлчгөөд эргээгээд бас дараагийн зээл нь хамаагүй тахсан бодлоо. Сангийн санхүүжилтийн их үсвэр 5 тэрбум төгрөг, зээлийн их үү жилийн 5%, зээл олгох хэмжээ 30 саяас 500 сая хүртэлх байгаа юм а. Зээлийн хугацаа 5 жил хүртэл, за үлдсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 12 сар хүртэл байх шалгуурыг гаргаж байжээ. За дөрвөн банкнаас Капитал банктай хамтарч ажилладаг бөгөөд эхний ээлжинд зээлийн шаардлага хангасан үйлдвэрлэгчдэд зээлийг олгож эхэлсэн. Үүжийн өргөл нэртэй лазер хийц зүсэлт Сэлбрин компани. Бидний өнөөдрийн гол дүр болсон энэ залуу бол их нартэйгээ хамт хувираа бизнес эрхлээд 3 орчим жил болж байгаа. Тэд жижиг дунд үйлдвэрийг дэмжих газраас 30 сая төгрөгийн зээл авч 18 сая орчмоор нь CNC нэртэй компьютер удирдлагтай төхөөрөмжийг авжээ. Зурж бүтээсэн түүний урлаг санааг энэ хөт төхөөрөмж бүтээл болгож өгдөг байна. Үйлдвэрлэлийг эхлээд 3 сар болж байгаа ч цагаан сарын үеэр боломжийн ашиг олжээ. Түүндээ урамшин одоо бүр олон төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж эхэлсэн байна. Тэд мод шил чулуун дээр зүсэлт сэлбэр хийдгээ. Монгол хүний урханаар бүтээсэн хүүхдийн тоглоом болоод ардын уламжлалт наадгаа, бэлэг дурсгал, модон сав хайрцаг боодол гэсэн дөрвөн чиглэлийн бараа бүтээгдэхүүнийг тэрээр одоо үлдэрж байгаа. 500 төгрөгөөс эхлээд 500 мянган хүртэлх төгрөгийн үнэтэй бараанууд энд байсан юм. Хүүхдийн бие торгүй сэтгэхүй хөгжүүлэх тоглоомыг нийслэлийнхээ бүх цэцэрлэг цаашлаад 21 аймагт тарах хүүхдүүдэд түгээх чин хүсэлтэй явдгаа бидэнд хэлсэн юм. Хүүхдийн сэтгэхүй хөгжүүлэх тал дээр бол маш их ажиллаж байгаа. Эвлүүлдэг тоглоом, онсон тоглоом, пазл тоглоом, тэгээ үндэсний уламжлалт хөлөх тоглоом. За тэгээд нөгөө хорл, үүч хүр гэдэг одоо тийм олон төрлийн тоглоомор нь үйлдвэрлэж байгаа. Цаашдаа ч одоо их хэмжээгээр сэргээж хийх тийм бодолтой. За ерөнхийдөө бол угаасаа тодорхой тийм Монголдөө үйлдвэрлэж байгаа. Тэгээд цэвэр модоор хийж байгаа. Энэ дээр лак юм уу ямар нэгэн будаг илүү тийм юу ороогүй. Тийм хүний би хүүхдийн би тортоо тийм ямар нэгэн тийм илүү хөлс ороогүй. Ерөөсөө л байгаа юм мод бол мод чигээрээ тэгжил хийж үйлдвэрлэж байгаа. 2014 онд төсөв энэ самбаа нүүсгээд бидний 4 тэрбум төгрөгийг сүүний чиглэлийн ялангуяа Улаанбаатар хотын иргэдийг Монгол өхрийн сүгээр одоо үнэний сүгээр хангах энэ үнийг дэмжих чиглэлээр бол 4 тэрбум төгрөгийг тодорхойлсон байгаа. Одоогийн байдлаар бид нэгэн одоо хэмжээний фермерүүд мал бүхий иргэд жинк мал аж ахуйгаа хөгжүүлэх гэж явж байгаа сүүний чиглэлээр ажиллаж явуулж байгаа газруудад олгсон байна. Олгохдоо бид нар юу нэр анхаарсан гэхэлэр иргэд илүү их одоо хоорондоо хоршиж нэгдээд сүүний гарцыг
дээшлүүлэх ёстой хамгийн гол. Энэ зээл авснараа 100 литр зүү гаргадаг гэсэн бол 200 300 болгож өсгөх тэр үр дүнг нь харж байгаа. Нөгөө тэгүр бас сүүний гарцад нэмэгдүүлэх шаардлагатай тэжээлийн үйлдвэр, сүү боловсруулах үйлдвэр, магадгүй зарим нь сүүгээ савлах үйлдвэр хөссөн. Тэрэнд нь бас бид нэр өгч байгаа. За энэ одоо зээлийн үр дүн бол ойрын 1-2 жилийн дараа бол гарч эхэлнэ. За бид бас жижиг дунд үйлдвэрлэлд зээл өгсөн шүү дээ. Бас энэ хүрээнд эхнийхээ үр дүн бол үзүүлж эхэлж байгаа. Яагаад гэхээр би түрүүн хэлсэн энэ зээл маань өөрөө шинээр биш. Үйл ажиллагаа явуулж байгаа жижиг дундаа зориулсан учраас эргэн төлөлт нь эхэлсэн. Тийм учраас их сэтгэл хангалуун байгаа. Өнөөдөр хэд бид нэр бараг 150-200 сая төгрөгийн эргэн төлөлт ороод ирчихсэн байгаа. Энэ мэтчлэнгээр жижиг дундынхан маань зээлээ буцааж төлөлт нь итэвхтэй явсаар намрын цагт бид нэр хичнээн төгрөгийн эргэн төлөлт байна уу харж агаад буцаагаад тэргээ зээлээ явуучна. Тийм учраас иргэд маань одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа жижиг дунд үйлдвэрлэгч нар нь талархаад байгаа зүйл нь болохоор хүүгийн дарамтгүй их сайхан зээл байна гэж баяртайгаар хүлээж авч байгаа. Тийм. Тэр 0-100-ны бүр 41-2% шүү дээ сарын. Тэгэхээр ийм зээл Улаанбаатар хот төгөл Монгол улсад байхгүй шүү дээ. Ийм хүүтэй зээл бол. Энэ метр 57 жижиг дунд үйлдвэрлэгчид энэ хүү зээлд хамрагджээ. Зээлийн хувь ердөө жилийн 5% сараар нэгэ тооцоод үзэхэд 30 саяын зээл авсан нэг иргэн 1% хүрэхгүй буюу 0.41% хүүг сар төлж байгаа гэсэн үг юм. 2015 оны 2 дугаар сарын 4-өөс 5-ны өдрүүдэд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хөнгөлтэй зээлд хамрагдсан үйлдвэрлэгчдийн чиглэлийн 14 иргэн аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаатай зээлийн зарцуулалттай энхүү танилцсан юм. Зээлийн зарцуулалтын хувь зээл авсан ихэнх үйлдвэр эрхлэгчид тоног төхөөрөмж авах, түүхийд материал авах, ажлын байраа өргөтгөлт зэргээр зарцуулж зорилтынхаа хүрээнд үр ашигтай зарчуулж байна гэж дүгнэж байна. Мөн 2015 оны 2 сарын 6-аас 17-ны өдрүүдэд сангийн зөвлөлийн хурлаар сүүний фермерийн үйлдвэрлэлийн чиглэлийн 12 иргэн аж ахуйн нэгжид 1 тэрбум 819 сая төгрөгийн зээл олох шийдвэр гарсан байна. Төслүүдийн нэрсийн чагсалтыг батлаж Капитал банк руу зээл олгохоор дэмжсэн зөвлөлийн албан бичгийн хамтаар одоогор хүргүүлсэн байна. Капитал банк гэрээний давуу зөвлөлийн хурлаар дэмжигдсэн бүс төслүүдэд хөнгөлтэй зээлийн санхүүжилтийг олгож эхэлжээ. Хамгийн сүүлд зарласан зээлийн тухайд танд танилцуулъя. Сонгин бүхүгийн орчмын гахаа, шувуу, загасны аж ахуй эрхлэгчдэд зээл олгож эхлэхээр зорилт тавьсан. Зээлийн хугацаа 3 дугаар сарын 19-нд дуусна. Зээлийн материалыг Капитал банкын дээр хүлээж авж байгаа юм а. Энэ тухай дэлгэрэнгүй яриаг үзүүлье. Тэгээд энэ зээл ямар хүмүүст хамаарах болоод хэдийн хүртэл үйлчилж байгааг бусад дэлгэрэнгүй мэдээлдэг гэхээр батэрдэн дарахтай бид ярилцгач юм. Танд энэ өдрийн мэдээг хүргэе. За өдрийн. За тэгээд июуны түрүүнд хоёлаа ямар зээл яриад байгаа гэдэг хүмүүст ойлгуул. Ямар бизнес хийдэг гэдэг юм уу? Үйлдвэр эрхэлдэг хүмүүс юм зээлд хамрагдах боломжтой. Тийм, ер нь бол засаг даргаын 2013 оноос 2016 оны бүрэн хөтөлбөрт нь бол жижиг дунд үйлдвэр эрхлэгчийг дэмжихээр зээл олгоно гэж заагдсан байдаг. За энэ би амлалтыг бол биелүүлэх, мөрийн хөтөлбөрийг биелүүлэх зорилготойгоор 2014 онд бид нэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан гэдгийг байгуулад тодорхой их үсрэнд тавьсан байгаа. 5 тэрбум төгрөг гэдэг. За энэ жил бид нэр бол нэмж 1 тэрбум төгрөгийн их үсрэг 15 ондоо нэмж гаргаад байгаа. За энэ жилийнхэн нь бол нийгмийн эдийн засгийн зорилтод тусгагдсан. За бүхэг сонгоны орчмын гахаа дахиад шууны аж ахуй эрхлэгчдийг дэмжинэ гэсэн зорилт тавиад зээлийнхэн болцлыг бол холбогдох хамтран ажиллаж байгаа банкараа дамжуулаад олон нийтийн эвлийн мэдээлэлээр зарлаад байж байна. Загас шувуу гэхээр одоо импортын одоо гаднаас орж ирдэг бараанаас л одоо татгалзах болоо дотоод би болох гээд ялангуяа нийслэл ирээд. Ер нь бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлийн мань гол зорилго нь гаднаас авдаг бараа бүтээгдэхүүнийг аль болохоор эх орондоо үйлдвэрлэх нийслэлчүүдээ дотоодын бүтээгдэхүүнээр хангах үндсэн гол зорилгыг бол агуулж байгаа. Судалгаа явуулсан ба хаан дүүргийн 12-13 дугаар хооронд энэ сонгино бүхгийн газар нутгийг байрлж байна гэнэ. Энд одоо үйлдвэр үйлчлэгээ одоо яг энэ чиглэлээр явуулдаг хичнээн иргэн аж ахуй нэгж байна. За ер нь бол яагаад энэ сонгино бүхгийн орчмын гэсэн ихлээр Улаанбаатар хотын орчим мал буюу одоо тэжээвэр амьтанд одоо хөг одоо үржүүлэх хөгжүүлэх аж ахуйг байгуулах
ийм одоо газар нутгийг бол Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөнд зайлцсан байдаг газрыг өдөр хөгжүүлэхээр зорж байгаа. За тэгэхээр ер нь бүхөөг сонгоны орчин бол гахаа дахиа шууны аж ахуй эрхэлдэг байгууллагууд байдаг. За мөн энэ заавал ингэж зорилт хэлж байгааг нь хэрвээ та энэ чиглэлээр хөл ажиллагаа эрхлэх гэж байгаа бол тэр орчмын газар хөгжүүлээрэ гэсэн бас нэг тийм чиглэл өгж байгаа. Одоо баа л бидний тодорхой хэмжээний аж ахуй нэгжүүд том жижиг бол байгаа. За нэг 5-10 хуруунд багтахаар дахианы том том үйлдвэрүүд байна. Мөн загасны хувьд бол нэг аж ахуй байдаг. Маш сайн үйл ажиллагаа явуулдаг аж ахуй байдаг. За иймэрхүү аж ахуйнуудаа байгаа газраа бол түшиглэж тэр аж ахуйнуудаа үйл ажиллагаа явуулж байгаагаа дээр нь нэмж одоо хөл дээр нь зогсох одоо дэмжих. Түүнээс шинээр бол нэг бол орохгүй байгаа. Шинээр одоо юу гэдгийг энэ шинэ аж ахуй нөтөд хаан барин байгуулнаа гэд ирж байгаа бол бидлэр дэмжих боломж үү байгаа. Яагаад гэвэл урд нь бас ингээд ажиллаад явж байгаа бас нэг юм хийгээд хөдөлмөрлөөд ингээм хам шимтний үзээ зүтгэж байгаа хүмүүсээ бол дэмжнэ гэж. За хоёлоо одоо зээлийн нөхцөлөө ярь, зээлийн хугацаа хүү эргэн төлөлт. Тий. Энэ зээл бол хэд хэдэн онцлогтой. Ямар ямар онцлог өгөх гэхээр нэгдүгээр засаг даргаын мөрөө хөтөлбөрт тусгагдсан одоо ажил үйлслэгийг бол биелүүлэх зорилготой. Хоёрдугаар зээлийн хувьд бол цаг хугацааны хувьд бол 55 жилийн хугацаатай. За хүүгийн хувьд бол жилийн 5% хүүтэй. Энэ 5% хүү гэдэг нь сарын бол 141.2% болж байгаа. Энэ бараг хүүгийн дарамтгүй зээл гэсэн үг. Ийм онцлогтой. Хоёрдугаарт нь шинээр эхэлж байгаа биш. Үйл ажиллагаагаа авж яваад хөдөлмөрлөж байгаа тийм одоо хүмүүс одоо дэмжлэг үзүүлж байгаагаараа онцлогтой зээл байна. Одоо бол зээлийн хүлээн авах хугацаа бол эхэлчихэд байгаа юм байна. 19 дуусна гэж байна. Тэгэхээр хоёулаа шууд зээлийн одоо юу вэ? Бүрдүүлэх материалах тухай хэлээ дэлгэрэнгүй яриа. Тийм. Энэ бол ийм бас нэг өөрмөц гэдэг юм арай онцлог зүйл нь бол хамгийн түрүүнд нэгэн төл үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд учраас тодорхой хэмжээний хөрөнгөтэй байгаа шүү дээ. Тэр утгаараа таавал нэгдүгээр банкны шалгуурыг давсан байх шүү дээ. За нэгэн банкны шалгуур давсан зээлүүд төслүүд манай зээлийн сандар ирнэ. Ирэхлээр нь бид нар нийслэлийг хөгжүүлэх үндсэн бодлогод таарч байгаа хэсгийг бид нар шүүнэ. Тэгээд таарч байгаа хэсэгт нь бид нар тэр зээлийг өгнө. Жишээл одоо юу гэдгийг Чингэлтэй дүүргийн 19 дөр хороодох хам бэрэн байгуулна гэж ойл. Банкны шалгуур давсан ч гэсэн Улаанбаатар хотын хөгжлийн бодлогод нийцэхгүй учраас тэдэнд би зээл өгөхгүй. Ингээд шүүрүүлээд тэгээд ингээд явна. Зүгээр мөнгөний хувьд бол их үсрүүд бол маш жижигхэн баг мөнгө шүү дээ. Хэрэгцээ бол маш их байдаг. Магадгүй энэ дэр иргэд манаас жоохон эмзэглдэг. Яагаад гэвэл маш олон төсөл байна, мөнгө нь бага байдаг. Гэхдээ нийслэл бол анх удаа 2014 онд ийм сан байгуулсан. Жил жилээр нэмээд явах боломжтой. Мөн хүүгийн одоо зээлийн иргэн төлөлтөөс нь орж исэн орцог нь буцаагаад зээлэх ийм арга хэмжээ авч байгаа. Одоогийн байдлаар бидний бараг 150-200 сая төгрөг иргэн төлөлтөндөө орцсон явж байгаа. Магадгүй энэ оны намар эргээд нөгөө иргэн төлөлтөөс зээл олох боломжтой гэж. Энэ жижигхэд байгаа импортлыг орлох экспортын бараг л дэмжигээд байгаа. Тий. Жишээ нь Улаанбаатар хотын сүүний хэрэглээний одоо 60-70% нь бид нэр гаднаас ор сүүгээ авдаг. Тэгвэл бид чинь мал аж ахуйн орон байж яагаад болж чадахгүй вэ? За сүүгээ үйлдвэрлэх хэрэгтэй байна. Гахаа махны бараг 50% нь гаднаас авж байна. Өндөг дандаа гаднаас авж байна. Манай өндөг өөрөж өндөг бид нэр үйлдвэрлэх боломжтой шүү дээ. Заагаас өвл ихэнх нь гаднаас авдаг. Гэтэл өмчөө загасны аж ахуй бий болгоод түүнийгээ ажилуулад хөдөлмөрлөөд явж байгаа хүмүүсийг бид нар бол тодорхой хэмжээнд дэмжих юм бол гаднаас орж ирдэг тэр бүтээгдэхүүнүүдийг дотоороо үйлдвэрлэж болох боломжтой гэж. Зээл хүсэгч материалаа дуруу дутуу бүрдүүлээд одоо буцах ч гэдэг юм ийм асуудал гардаг. Тэгэхээр ямар материал дээр яаж анхаарах вэ? Бас нэг бас өмнө нь зээл хүсэлтүүд үдцэн хүмүүс байгаа. Тийм. Ер нь бол зээл авахыг хүсэж байгаа хүмүүст бол манай банкных нь бол тодорхой мэдээлэл өгж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар манай нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэх дэмжих төвдөр очоод асуух юм бол бүх материалын маягтын дагуу зааж өгнө. Тэгэд үнийгээ бэлдээд ороход бол асуудал бол байхгүй. Нөгөө дэгүүр бас манай ахтай хамтарч ажиллаж байгаа Капитал банктай бид нэг хамтран ажиллахтай нэг зүйлийг онцолж хэлсэн. Битгий амир хатуу шаардлага тавиарэ.
та нар бас жоо уян хата хандаж үзээ шүү. Наач юм бол бодлогын зэйл. Наач юм бол улс нийслэлийн хөгжлийн төлөө зэйл шүү гэдгийг бол хилэлцэж ойлголцож тохирсны үндсэн дээр өвж байгаа учраас банк тэр болгон удаа юу гэдгийг актер өндөр шаарлах тавих нь бас арай гайгүй байна. Одоо яг хэд орчим тэр бүм төрийг шинээр олох гэж байна. Нийт одоо хідэн иргэн гэдэг юм ажихуй нэг жиг олох. За энэ одоо энэ жил бол бид нэр яг нэг тэр бүм төр гэж хэлсэн. За зарлаад хүлээж авахыг одоо хүлээж байна. Хичнээн төсөл, хичнээн төгрөгний их үсвэрийг хүсгээр орж ирэхийг одоо бол бид мэдэхгүй байгаа. Зарим нь яг нэг 50-60 сая төгрөг зээл авахыг хүсэж байгаа. Зарим нь бүр 300-400 сая төгрөгөөр нь зээлэх хүсэл орсон байдаг. Тэгэхээр тэр нь 19-нд одоо эцэлэн шийдэгдэх байхаа. 19-нд тэгчээд нээлттэй байдлаар иргэд мэдээлнэ. Нээл мэдээлнэ. Одоо ингээд эхлээд банк маань авна. Үзэж хараад за одоо юу гэдэг нийт 100 одоо төсөл ирлээ 6 тэнцлээ гэж болно шүү дээ. Тэгвэл тэнцэн 6 одоо манай юун дээр сан дээр эренгүүт бид нөгөө төрөний хилдгэр бодлогын юм чиглэл таарч гинэ гэдгийг хараад за 3 таарч гинэ гэвэл 3-т нөгнө. А 6 таарч гинэ гэвэл хэмжээ нь ямар байна? Зургуула нийлээд 2 тэрбум төрний зээл хүссэн бол биднэрт 2 тэрбум байхгүй шүү дээ. 1 тэрбум төгрөг байгаа. Тэгвэл одоо хамгийн бодлогод ойрхон оновчтой үр дүнтэй байх үз тийм одоо 3 жилийн насхад нөгөө 3 нь одоо үлдэхнэ шүү дээ. Тэр 3 нь бол гэхдээ зээлийн иргэн төлөлтөнд их үсэр гарч ирэх юм бол дараа нь дахиж банкаар явуулахгүйгээр нэгэнт банкны чарлаг хангасан байгаа юм чинь судалж үзээд хэрэгж холбогдоод буцаагаад өг зээл өгөх тийм боломжтой. Зээлийн хугацаа бол 19-нд дуусна. Капитал банкн дээр очихстай жижиг дунд төсөл хүлээж авах хугацаа нь тийм. Төсөл хүлээж авах нь 19-нд дууж байгаа юм. Шахуу хугацаа үлдсэн учраас нийслэлд ялангуяа сангийн бүхэлд төлөв ажиллагаа явуулдаг иргэд болоод аж ахуйн нэгжүүд загас тахиа өндөрний одоо ферм сүү гэж ингэж байгаа гахаа гэж байгаа. Энэ чиглэлийн үйлдвэрлэл явуулдаг хүмүүс бол хамтхад нийлэлтэй байна. Банкны шалгуур үзүүлэлт хансан төслүүд нийслэлийн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зөвлөлд батлагдсан журмын дагуу сонгон шалгаруултыг хийж зээлийг олгох юм байна. Нээлттэй байдлаар бидэнд хандаж ажлынхаа талаар танилцуулсан нийслэлийн жижиг дунд үйлдвэрийн хамт олондоо баярлалаа.